Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент тэгсэн бол. Та нараас хичнээн чинь бурхан таныг хэрэглээсэй гэж хүсдэг вэ? За тэгвэл одоо сонс. Бурхан танаар дамжуулан эхийг хийлгэхээс өмнө таны амьдрал дахь маш олон зүйлтэй чи эхлээд ажиллах хэрэгтэй байдаг. Амен. Цагаа олсон бүх зүйл үнэхээр сайхан. Харин цаг нь болоогүй үед тэдгээр нь туйлын ээдрээтэй зүйл мэт байдаг. Нар жаргахаас шингэх хүртэл аливаа зүйлс нь цагаа олсон эсвэл цагаа олоогүй байдаг. Балжуу цаг мөчийг ухаарах чадварт хүрэн төлөвшөх мөч бол бидний амьдрал тохиолддог маш сайн зүйл юм. Та нараас хичнээн чинь зарим нэгэн зүйлээ орхиж чадахгүй зууралцаар байна уу? Намайг та нарыг ойлгож байгааг та нар харж байгаа үсттэй. Би тийм биш. Зарим нэгэн зүйл дээр би бусдаас долоондор. Би одоо жаахнаас нэмсэн. Гэхдээ хөгшрөөгүй л дээ. Зүгээр л жаахнаас нэмсэн болохоор. Би ажлын офис дээр байхдаа зарим нэг зүйлийг тавьж явуулах хэрэгтэй болдог. Яг үнийг хэлэхэд орчин үеийн технологи нь манийгаа холоод авсан хэрэг. Хэрвээ би тэдгэрийг залуу хүмүүст хариуцуулж орхихгүй бол үнэхээр тэнэг хэрэг болох байлаа. Учир нь би түүний огт ойлгохгүй юм. Би ойлгохыг ч хүсдэггүй, сурах ямар ч сонирхол надад байдаггүй. Мэддэг хүнд нь мөнгөний төлөөд хийлгүүлчихсэн хамаагүй дээр байдаг. Миний утас ажиллахгүй байна, танд баярлалаа. Миний компьютер ажиллахгүй байна, танд баярлалаа. Та энэ дээрээ түүнийг надад хийж өгч болох уу? Танд баярлалаа. Тэрж битгий хэл өнгөрсөн 2 жилийн турш би зарим нэгэн том өөрчлөлтүүдийг хийх шаардлагатай болсныг та нар магадгүй анзаарсан байх. Тухайлбал одоохийн нэгэн хүн надад бага зэрэг тусалдаг байсан. Пастор Майк бас Жинжер тусалдаг. Бүхэл зүйлийг би өөрөө хийдэг байснаа зогсоох цаг нь болсон байна. Заримдаа та бүх зүйлээ өөрөө хийж чадхаа, эсвэл тэдгээрийг сайн хийж чадхаа болж эхэлдэг юм. Би зүгээр л ятраад байдаг болсон. Тэгэд ч би ятрах хэрэгтэй. Учир нь би энийг зөндөө олон жилийн турш хийсээр ирсэн билээ. Олон жилийн турш. Би энэ бүхнийг олон жилийн турш бүхэл зүйлийг өөрөө хийх гэж хичээсээр ирсэн. Яагад гэвэл хүн бүр л хэрв та хийх юм бол тэр хамаагүй дээр байх болно гэсээр. Тэгээд би тийм байх гэж хичээсээр байгаад эцэстээ бараг л биегүй болсон бөгөөд надад ямар ч сонголт үлдээгүй. Заримдаа таны амьдралд ямар нэгэн хямрал гарах хүртэл та өөрчлөгддөг. Тэрхүү хямрал нь таныг өөрчлөлт хийхэд хүргэдэг юм. Альва асуудлын шинж тэмдгүүдийг тэр даруйд нь ойлгож, боломж байгаа үедээ бид зарим нэгэн өөрчлөлтүүдийг хийж чаддаг ухаантай хүмүүс гэдэгт би найдаж байна. Учир нь хэрэг өөрчлөлт хийхийг сонгохгүй бол бид өөрчлөлтийг хүчээр хийх шаардлагатай болж бидэнд ямар ч сонголт үлдээдэггүй юм. Амен. За би нэгэн зүйлийг сонгоод ярэ. Та нараас хичнээн чи усан дургүй. Хичнээн чи ус уух үнэхээр дургүй вэ гэж би асуух гэсэн юм. За ойлголоо. Би та нарт хайртай. Битгий гомдорой гэж хүсэж байна шүү. Гэхдээ таны хийдэг хамгийн тэнэг зүйлүүдийн нэг бол та огтхон ч ус уухгүй байх явдал юм. Яагаад гэдгийг та мэдэх үү? Яагаад гэвэл зөвхөн ус л таны бөөрийг зүү зогсдогоор цэвэрлж чаддаг юм. Хэрв та усанд цайд үрж уувал тэр нь цэвэр ус ууж байгаатай огт адилгүй. Маш олон хүн ус уудгүйгээсээ болоод хүч тэнхээгүй үлбгэр байдаг. Тиймээс би танд одоо хэлж байна. Та мэдэж авлаа. Одоо мэдсэн тул та хариуцлага хүлээх хэрэгтэй. Хэрв та бөөрийн чулуутай болоод эмч танд хандаж та хангалттай ус уугаагүй юм байна гэж хэлэх юм бол та тийм ээ. Joyce наадахыг чинь надад хэлсэн шүү гэж хариулаарай. Та нараас хичнээн чи хангалттай нойргүй явдаг. Төвний хариултыг та мэдэх үү? Явж унт. Яг үннийг хэлэхэд бидний ихэнх асуудлууд маань шийдэхэд тийм ч хэцүү зүйл биш юм. Би хангалттай нойр авах хэрэгтэй байсан. Гэхдээ би хангалттай ус уух хэрэгтэй байсан. Гэхдээ би тэтгэврт гарах мөнгөө хадгалж эхлэх хэрэгтэй байсан. Гэхдээ би өөрийн гэсэн бизнес эрхлэх хэрэгтэй байсан. Гэхдээ би тэгж хэлэх хэрэггүй байсан юм. Гэхдээ
Бид тэр бүгд гихтэнүүдийг өөрсдийн амьдралаасаа гаргаж хаях хэрэгтэй. Бид хийх хэрэгтэй гэж мэддэг зүйлээ хийж эхлэх ёстой. Өнөөдөр яг одоо энд бүгдээрээ нэгэн шийдвэрийг гаргацгаая. Бид зарим нэгэн зүйлийг амьдралаасаа гарган хаяснаар бидэнд зориулсан шин зүйлийг Бурхан бидэнд өгч чадах билээ. Бурханы аль хэдийнэ хийгээд дуусчихсан зүйлдээ зууралдаад байх нь ямар ч утгагүй юм. Яг гэвэл Бурхан нэгэнт л дуусчихсан бол та тэр зүйлээс хизээж баяр хөөргийг авч чадахгүй лээ. Амен. Тэрж битгий хэл зарим нэгэн зүйлийг тавьж явуулахыг Бурхан надаас хүсэх тохиолдлууд ч байдаг. Тэр зүйлээ хий нэгэнд өгөхийг Бурхан надаас хүсэх үед би түүнийг өөртөө хадгалсаар байлаач гэсэн тухайн зүйлд ямар ч тослогоо үлддэггүй бөгөөд би түүндээ ч баярлж чадхаа байсан байдаг. Тийм ээ. Учир нь Бурхан наадхаа өг гэж надад хэлсэн байд. Амьдралынхаа нэг цаг мөчөөс дараагийн цаг мөч рүү яарах нь бас асуудлуудыг авчирдаг юм. Магадгүй та хүлээсээр байгаа залхахдаа ямар нэгэн зүйлийг өөрийн хүчээр хиймээр санагддаг. Эсвэл та хийж байгаа ажилдаа дургүй бөгөөд Бурханы хүлээсээр байгаа залхаснаас болж тэр ажлаасаа өөрөө гарчихдаг. Ихэнх тохиолдолд би зүгээр л хүлээсээр байгаа залхахдаа өөрсдийн тэнэг алхмуудыг хийж эхэлдэг. Бурхан таныг тухайн зүйлээс чинь чөлөөлөх хүртэл та тухайн газараа байх хэрэгтэй юм. Би нэгэн үйлчлэлийн ажилтай байсан бөгөөд намайг зүй зохистойгоор үнэлдэггүй байснаас болж тухайн үйлчлэлээ орхиж өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ хийх гэж тэсэн ядан хүлээдэг. Гэвч зүрх сэтгэлийнхээ гүнд Бурхан намайг тухайн үйлчлэлээс бүрэн чөлөөлөөгүй бөгөөд хүлээж вэ гэж хэлж байсныг би мэдэж байсан юм. Бурхан надад за одоо цаг нь боллоо гэж хэлэх үед нь би тухайн үйлчлэл дуртай болчихсон. Явах дургүй байв. Тиймээс та үргэлж хүсэж байгаа зүйлээ хүлээн авдаггүй. Цаг нь болоогүй зүйл рүү яардгийн нэгэн жишээг би хэлье. Нэг удаа Миссурид маш дулаахан өвөл болсон юм. Их дулаах. Тэр өвлийн турш бидэнд үнэхээр сайхан байлаа. Сэрүүхэн байсан. Тэр өвөл бараг л хүүтрээгүй юм. Бараг л өвөл болоогүй юм шиг санагдаж байлаа. Хаврын хорхоо шавжнуудыг устгаж чадах хангалттай хүүтэн болоогүйг нь мэдэх хүртэл бидэнд тэр өвөл үнэхээр сайхан санагдаж байлаа. Тэгээд баахан хорхоо шавжнуудаар дүүрч хавар нь буурч их хорхоо шавжтай болов. Манайх бүр шүрэн цохын уур хаваалж байлаа. Фароны машины зогсоол, зуух, орд эвсгэр нь мэлхийгээр дүүрдэг шиг манад хаасайгүй шүрэн цохоор дүүрсэн. Манай гэр шүрэн цох мянгаараа байсан гэж хэлэх нь би огтхон ч хэтрүүлж байгаа хэрэг биш юм. Харшлаар тарчлагчдад энэ огт таалагдаагүй. Учир нь хаврын улиралд аль хэдийнэ устгагдсан байх ёстой зүйлүүдийг устгах хүртэл хангалттай хэмжээний хүүтэн болоогүй юм. Тиймээс туулах ёстой альва нэг цаг мөчийг туулалгүйгээр дараагийн цаг мөч рүү дамжин орох нь сайхан юм шиг санагдаж болох юм. Гэхдээ маш олон хүн ялангуяа Бурхан бидэнтэй ажиллаж, биднийг засан залруулж, бидэнд байгаа зүйлүүдийг өөрчилж байгаа цаг мөчүүдийг туулан гарахгүй байхыг хүсдэг. Тэд дөнгөж шинээр төрөнгүүтээ шууд л амьдралынхаа зарим нэг агуу том зүйл рүү очихыг хүсэж байдаг. Гэхдээ тэд очих зүг рүү чинь дөхүүлж өгдөг хүний сэтгэлийг татах чадвар магадгүй танд байж болох хэдий ч хүрэх газраа нэгэнд л хүрсэн мөчөд тэндээ тогтож чадах зан чанар нь танд хангалттай байдгүй юм. Та нар надаар энийг дахин хэлүүлмээр байна уу? Би гэрийнхээ зочдын өрөөнд 20 хүнд хандан зааж байх үедээ яг л одоогийнх шиг номлож чадхаар байв. Би зурагтаар номлож байгаа номлогч нарыг үзэж суухдаа Бурхан яагаад намайг зочдын өрөөнд минь гацаачгаад байгааг ойлгохгүй байна. Би энэ хүнээс арай л илүү номлож чадах байсан гэж боддог байснаа санаж байна. Яг л энэ цангаас болоод би зочны өрөөндөө гацчихсан байсан. Би номлож чадахгүй дэвш надад бардам зам байсан. Би та бүхэнд хандаж яриад байна. Магадгүй та би Магдалины багт үйлчлэх ажилд орохыг хүссэн боловч тэд намайг авсангүй. Би Магдалины багт байгаа хүмүүсийн хинээс ч илүү дуулж чадна гэж бодож байж болох юм. Та тэр хандлага хаях хүртлээр байгаа газараа байсаар л байх болно. Яагад гэвэл бид бусдыг хэр их гайхшруулж чадах вэ гэхээс илүү бидний хандлага болон зан чанарт Бурхан илүү их санаа тавьж анхаарлаа хандуулж байдаг юм. Тиймээс хэрв танд авьяас чадвар нь байгаа хэдий ч Бурхан яагаад ашиглахгүй байгаа болоо хэмээн гайхширч байгаа бол магадгүй та өөрийнхөө зан чанарыг шалгаж үзээрэй. Та өөрөөсөө би бусд хүмүүст хэрхэн ханддаг вэ? Бусдыг шүүмжилж шүүх мөчөд би хэрхэн ханддаг вэ гэж асуу. Эдгээр зүйл нь Бурханы хувьд маш чухал байдаг. Хүн гадна талыг хардаг бол Бурхан хүний зүрх сэтгэлийг хардаг юм.
Амен. Бурхан бидний зүрх сэтгэлийг хардаг. Тийм ч учраас заримдаа Бурханы ашиглаж байгаа хэн нэгэн хүнийг харахтаа яагаад гэдгийг ойлгоход тунж бэрх байдаг. Учир нь тухайн хүнд бусдыг алмааруулахаар юуж байхгүй юм шиг харагддаг боловч тэдгээр хүмүүсийн зүрх нь алт мэд байдгийг Бурхан мэддэг юм. Бид өөрсдийн гаднах амьдралаасаа илүү дотоод зүрх сэтгэлдээ илүү их анхаарлаа хандуулах хэрэгтэй. Санс хэрэг бид өөрсдийн сүнслэг байдлаа бэлэн болгохын тулд хувцас өдөрт тавсалж, нүүр амаа бодохтаа зарцуулдаг цагаа түүн зарцуулдаг болж. Хэрэг та нар аятайхан байхгүй бол би тэдэнд хандаж ярьлаа шүү. Би өглөө орноосоо босч ирж байгаа царай зүснээс минь одоогийн байгаа царай зүсэнд ороход 45 минут хэрэгтэй байдаг. Ийм царай зүстэй болох хүртэл талархах зүйл нь ихэвчлэн би нүүр амаа будаж бэлэн болохоос өмнө 2 цагийн турш Бурхантай хамт өнгөрөх цаг гаргахад олон жилийн өмнөөс суралцсан. Гэхдээ би амьдралынхаа олон жилийг ингэж өнгөрөөдгүй байсан л да. Магадгүй би нүүр амаа будаж гадна талаасаа сайхан харагддаг хэдий ч миний гаргаж байгаа цан авираас минь болоод тэр бүхэн маань Бурханы хувьд сайхан харагддаггүй. Сонсож байна уу? Хэн нэгэн хүн таныг ажил дээрээ үзэсгэлэнтэй харагдаж байна гэж хичнээн бодож байсан ч хамаагүй. Бурхан бидний гаргаж байгаа хандлага, зан чанарт болон бид хүмүүст хэрхэн хандаж, яаж харилцаж, бусдын талаар юу гэж ярьж байна гэдэгт анхаарлаа хандуулж байдаг. Бурхан таныг хаашин ч эргүүлсэн. Та зөвхөн унаж, бүдрэх тийм цаг мөчүүд ч таны амьдралд тохиолдох болно. Зэмлэн буруутгах цаг мөчүүд юу ч таны хүснээр болохгүй байх цаг мөчүүдэд таныг ямар үйлдэл гаргах вэ гэдгийг тэр харж байдаг. За. Би бараг л дууслаа. Би илүү их энергитэй ч болчихж магадгүй. Та нар хизээч мэдэхгүй. Боловсруулаагүй газрыг хагалж бэлэн болгодог шиг бидний амьдралд хаглагдах цаг мөчүүд тохиолддог. Хэрв та өөрийгөө шороогоор дүүрэн хизээж хагалж боловсруулагдаж байгаагүй газар гэж төсөөлөд үзтээ. Гэтэл гэнтэл газар хагалагч анжис аваад л тэр газрыг ч хагалж эхлэв. Хэрв та мэдэрч чаддагсан бол тэр явдал танд тэнд сайхан санагдахгүй байхсан. Бидний амьдралын хагалагдаагүй газар амьдралын минь хатуу чулуутай хүрсэн бас хаглагдах хэрэгтэй байдаг. Та нараас хэдэн Бурхан намайг ашиглаасаа гэж хүсдэг бай. За тэгвэл юм байна. Бурхан таныг өөртөө ашиглахаас өмнө тэр эхлээд тантай ажиллах хэрэгтэй байдаг. Амен. Эзэн минь. Би өнөөдөр энэ зогсохоос өмнө туулан өнгөрүүлэх ёстой байсан бүх зүйлээ та нарт тайлбарлаж эхэлвэлж хэлээд баршгүй. Надад тохиолдсон зүйлээс болж би үнэхээр муухай зан авартай болж өөрөө өөрийгөө их л өрөвддөг байв. Цавал хийвэл би уурлан уцаарлна. Энэ дэлхий надад өөртөө имшгэл байв. Би маш зүрүүд ялангуяа эрэгтэй удирдагчийг эсэргүүцэн тэмцдэг байсан. Хэлэгч юм биш. Бурхан намайг зүгээр л хүлээлгсээр л байв. Юу гэдгийг мэдхүү? Бурхан яагаад намайг энэ дэлхий рүү суллан тавихгүй байгааг би ойлгодгүй. Харин одоо би өнгөрсөн лүгээ эргэн харахтаа үнэхээр баяртай байдаг. Бурхан намайг хүлээлгээд байсанд нь би үнэхээр баяртай байдаг. Би өөрийгөө тэнэг байдалд оруулж Бурханы нэрийг ичгүүрт хүргэж болох тэрхүү байр сууринд намайг тавихгүй байгаад байсанд нь үнэхээр түн талархаж явдаг юм. Та очихыг хүсэж байгаа газараа түрэгхэн шиг очихын төлөө тэгтлээ битгий яар. Бурхан таны зүрх сэтгэлд чинь хийх ажлыг түүгээр хийлгүүлэх цагийг түүнд олго. Тэгээд товлсон цаг нь болмогц тэр танаар дамжуулан ямар нэгэн зүйлийг хийх боломжтой болно. Гэхдээ түүний хувьд та хаа нэгтээ өөрийн авьяас бэлгээ хуваалцсан зогсгоос ч илүү таны сүнсний төлөвшөлт чухал байдаг юм. Амен. Хаглах улирал. Та нэгэнт л өөрийн гараа анцсан дээр тавьсан л бол битгий эргэж хар гэж Библиэд хэлсэн байдаг. Луг 9:62-т Есүс анцсан дээр гар тавьсан атлаа арагшаа харагч хэм боловч Бурхны хаанчлалд үл тэнцэнэ гэж айлджээ. Та хичээнгүлээ ажиллаж байхдаа ямар хэцүү юм бэ гэж битгий бод. Ургацын талаар л бод. Амен. Та ямарваа нэгэн хэцүү зүйлүүдийг туулан гарч байх үедээ энэ бол үнэхээр хэцүү юм байна. Энийг туулан гарч чадах хэсгээ мэдэхгүй байна. Би боллоо Бурхан минь бууж өглөө. Энэ юусоо зогсохгүй юм байна. Хэрвээ өнөөдөр би танаас хариу хүлээн авахгүй бол энийг үргэлжлүүлж чадахгүй. Эзэн минь хэрвээ Жойс намайг дуудаад надад зориулсан үгийг өгөхгүй бол би аврагдсан хിവэрэ байгаад байж чадахгүй нэ гэж битгий хэл.
Тэгвэл өнөөдөр надад энд байгаа хүн бүр зориулсан үг байна. Тэр бол төлөвш. Би энийг өөртөө ч бас хандаж хэлж байна. Бурхны надад хандаж хэлээгүй ямар ч үгийг би та нарт хизээж хэлдэггүй гэдэгт минь та нар бат итгэж болно. Амен. Библиэд бид найдвар дотроо хадгалагддаг гэж хэлсэн байдаг. Найдвар гэж юу болохыг та нар мэдэх үү? Найдвар гэдэг нь ямар нэгэн сайн сайхан зүйл хизээж хамаагүй тохиолдно гэдэгт итгэж найдахыг хэлдэг юм. Бид ийм итгэл найдвартайгаар амьдрах хэрэгтэй. Бидний амьдралд бэрхшээл тохиолдох үед бид тэдгээрийг муу муухай хандлагаар бус харин итгэл найдвараар даван туулах хэрэгтэй байдаг. Бид энэ зүйл сайн сайхан руу эргэх болно. Энэ нь ямар нэгэн шалтгааны улмаас л тохиолдож байгаа. Надад хэрэгтэй. Хэдийгээр энэ надад хэрэггүй юм шиг санагдаж байгаач, Бурхан энийг миний сайн сайхны төлөө ашиглаж намайг биеэ даахад минь туслах болно. Мөн энэ нь намайг төлөвшөхөд хүрэхэд туслах болно. Би хожим амьдралдаа ашиглаж болох зүйлийг туршиж байна гэж хэлэх хэрэгтэй. Амен. Ялагч нарын туулан өнгөрүүлдэггүй юм гэж юу ч байдгүй юм. Миний хэлж байгаа үг бүрт минь та нарын итгэдэг шалтгаануудын нэг нь яаж байгаа бүх зүйлүүдэд би өөрийн амьдралдаа туулан өнгөрүүлсэнд байдаг юм. Би зүгээр л $1 ном худалдаж авангуудаа эдгээр бүх номлолуудыг бэлдээгүй юм. Энэ бүхнийг би биеэрээ туулан гарсан юм. Хэрв тэр бүхэл зүйлийг таны сайн сайхны төлөө эргүүлж чадна гэж намайг хэлэхэд та үнэхээр Бурханд итгэвэл тэр бүхнийг таны сайн сайхны төлөө эргүүлэх болно гэдгийг би өөрийн туулсан туршлагаасаа мэдэж байна. Хэрв та болохгүй буужихгүй байвал цаг нь болохоор урагцаа хураан авах болно гэж хэлж байгаа маань тавуулсан цаг нь ирэх үед үнэхээр та урагцаа хураан авах болно гэдгийг би танд амлаж чадна. Та хадгалагдах зураа найдлага дотор хадгалж болдог. 1-р Коринт 9:10. Тэр энэ бүхнийг бидний төлөө айлдсан уу? Энэ нь үнэхээр бидний төлөө бичигдсэн юм. Тэгэхээр газар хаглагч найдлага дотор хагалж, цайруулагч найдлага дотор цайруулж, хувиа хүртэх ёстой аж. Би үүнд дуртай. Хатуу газар хагалагдах ёстой. Тэр зураа тэр тиймч сайхан санагддаггүй. Тэр нь хэцүү байдаг. Бурхныг хэрхэн дуулууртай дагахад сурах нь амаргүй байдаг. Харин та Бурхныг хэрхэн хурдан шуурхаа дагахад аль хэдийнэ суралцчихсны дараа амьдрал үнэхээр сайхан санагддаг. Тийм ээ. Асуудал бэрхшээл бүрийн хариулт нь Бурхан үүний талаар юу гэж хэлж юу хий гэж байна вэ гэдгийг мэдэх явдал байдаг. Хосea 10:12. Зөвхт байдлыг тариалж, хайр инэрлийг хурааж ав. Боловсруулаагүй газраа хагал. Учир нь эзэн чиний дээр зөвхт байдлыг асгахаар ирэх хүртэл түүнийг хайх цаг нь одоо билээ. Энэ нь эвэлүүдийг хүлээн авахд бэлтгэх гэсэн үг юм. Магадгүй одоо таны боловсрогдоогүй газар чинь та хэн нэгэн хүнд уурлсан бөгөөд түүнийгээ сэтгэлдээ хадгалсаар байгаа явдал байж болно. Энд байгаа хүмүүсээс хичнээн нь өнөөдөр хэн нэгэн хүнийг уучлах хэрэгтэй бол гэж би гайхшин бодож байна. Та нарт дахин нэг зүйлийг хэлье. Итгэгч бид бүхэнд байдаг хамгийн том асуудал бол үл уучлал, гомдсон хിവэрэ байх, бусад хүмүүст уурласаар байх явдал юм. Энэ нь сүм цуглаануудад байдаг номер 1 асуудал юм гэж би хэлэх гэсэн юм. Христ биднийг уучлсан шиг бусдыг хэрхэн уучлахыг түргэн сурчдаг байсан болж тийм биш гэж үү? Хэрв итгэгч хүмүүс бие биенийгээ хайрлаж эхэлвэл энэ дэлхийд юу тохиолдох болов? Энийг төсөөлөд үзтээ. Тэгвэл бидний машин дээр наадаг наалт минь хэн нэгэн дутуу учиртай болж эхлэх баг та. Харин бидэнд байгаа зүйл бол би итгэгч гэдгийг харуулах гэж хичээсээр баахан наалтууд байдаг бол хүмүүс биднийг шинжиж харах болно. Тиймээс хэрэг машин дээр наалт наах гэж байгаа бол та хурдаа хэтрүүлэхгүй давхиж, жолоодох зураа бусдыг хараахгүй байж сурах хэрэгтэй юм шүү. Магадгүй та миний хэлж байгаа бүх зүйл дуртай биш байж болно. Гэхдээ энийг ойлгохгүй бодлоод байх зүйл үгүй. Яг энд баггүй хугацаанд зогссон юм. Энэ юу вэ гэвэл бусдыг уучлах цаг. Мөн альва нэг зүйлийг сэтгэлээсээ авч хаях цаг.
Энэ бол альва нэг зүйлийг ардаа орхиж урагш тэмүүлэх цаг. Тэд надад юу хийсэн талаар би юу ч мэдэхгүй. Үгүй танд юу тохиолдсныг би мэдэхгүй. Харин надад юу тохиолдсныг би мэдэх бөгөөд маш олон хүмүүс юу тохиолдсныг би маш сайн мэднэ. Мөн Есүст юу тохиолдсныг мэднэ. Ямар ч хүнд ямар ч шалтгаан хангалттай биш байдаг. Хэн нэгэн дуурласан уураа хадгалсаар байх хангалттай шалтгааныг та олж чадахгүй лээ. Танд ямар ч шалтгаан олддоггүй. Та үнэхээр мэдэхгүй байна. Гэхдээ танд тохиолдсон зүйл бол тэмч чухал зүйл биш гэдэгтээ биш юм. Гол асуудал нь таныг уучлах үед та дайсандаа сайн зүйл хийж байгаа юм биш. Та өөртөө тусалж байгаа хэрэг юм. Би уучлалын талаар нэгэн ном бичсэн бөгөөд түүнийг өөртөө сайныг үйлдэхийн тулд бусдыг уучлал гэж нэрлэсэн юм. Бид Бурхныг дуулууртай дагах үед л өөрсөддөө тусалж байдаг. Бид нэр хийлгэхийг хүсэж байгаа Бурхны бүх зүйл юм. Гэхдээ би тэр зүйлийг зүгээр л мартчихж чадахгүй нэ гэж та хэлж болно. За яах вэ? Магадгүй та гомцон гомдлоо шууд хайчиж чадахгүй ч болно. Гэхдээ хэрэг Бурхны танд хэлж байгаа зүйлийг та хийж эхэлвэл танд юу тохиолдож эхлэхийг чинь би танд хэлж чадна. Та өдөр бүр тэдний төлөө залбирч эхлэх ба бүр тэднийг эвэгдээсэ хэмээн залбирах болно. Бурхан тэднийг эвэгдээсэ гэж та залбирдаг болно. Тэдгээр хүмүүст ямар нэгэн зүйл хэрэгтэй болох үед боломж нь олдвол та тэдэнд тусалж хэрэгцээг нь хангаж өгөх болно. Хэдий тэр нь таны биеийг арзагнуулсан ч хамаагүй та тэдэн дээр очиод туслах болно. Яагад гэвэл та яг Есүс мэт үйлдэж эхлэх үед л таны амьдралд нөлөөлөд байгаа сатааны хүчийг та тасалж чадах болно. Амен. Хэрв та сүмийн пастор бөгөөд хинэгэн хүнийг эзэн дотор өсгөж, тэр таны хувьд эзэн доторх хүүшигчин байсан хэдий ч нэг л өдөр тэр тантай сүмийн хүмүүсийн хагасыг аваад ойрхон шин сүм байгуулах юм бол түүний сүмдэн зориулж та дууны шин тоног төхөөрөмж авч өгөөрэй. Та чадахгүй ч хайр хизээч дуустгүй. Үзий ядал, дургуутсал, хорсол байнга бүдрэн унж байдаг. Гэвч хайр хизээж бүдрэн ундгүй юм. Бурхан бидэнд өөр хэнийг ч өгөөгүй тэр нэгэн зэр зэвсгийг өгсөн бөгөөд тэр бол хайрын зэвсэг юм. Зөвхөн үгээр дуусахгүй энэ бас үнэн хөгжилтэй зүйл юм. Диаволыг уурлуулж танд буруугаар хандсан хинэгэн хүнийг та хайрлаж байгааг түүнд харуулах нь сэтгэлийн чин тавыг хангадаг юм. Та яг одоо ямар цаг мөчийг туулж байна вэ? Эсвэл Бурхан таныг хувиа хичээсэн байдлаа багасгах гэж хэлж байна уу? Ямар ч хариулт байхгүй юу? За. Илүү их сахилгажуултыг хүлээн авч байна уу? Өрнөөсөө салах тал дээр таны хувьд ямар байна уу? Тэгвэл та хаашаач явсан нь тэрнийг хуванцар картаа шургуулад байдгаа болох хэрэгтэй. Миний дансан дээр биччих гэж хэлэх нь үнэхээр сайхан ч гэсэн яг төлбөрийн төлөх мөч ирмэгц. Амен. Бурхан энд байгаа хинэгэн хүнд эрүүл мэндэ бодох цаг чинь болсон. Та өөрийнхөө бие мах бодит анхаарлаа хандуулж эхлэх хэрэгтэй гэж хэлж байгаа болов уу? Бурхан та нарын дотроос хичнээн хүнд нь биенд чи хэрэггүй хоол хүнсний зүйл идэхэ болоо гэж цаг үргэлж хэлж байгаа болов. Тиймээс амьдрал чи өөрчлөлтөд оруулах цаг мөчүүдтэй битгий тэмцэлт. Нэг зүйлийг байнга санаж ав. Та үргэлжил хийдэг байсан зүйлийг үргэлжлүүлэн хийсээр байх болно хэмээн хизээж битгий бод. Учир нь зарим зүйл өөрчлөгдөх хэрэгтэй байдаг. Тэгээд өөрчлөгдөж эхлэх үед нь түүнтэй битгий зөрчилдөнд тэмц. Хэрэг тэгвэл та сэтгэлийн тамдал орох болно.